Монгол Улс байгуулагдсаны 800 жилийн хэрлэг зарлан их цэнгэл баяр наадмын хязгаарлан насны морилдын уралдаан эхлэх бэлэн болж морьд одоо гарааныхаа зурхай тун дөхөөд ирсэн байна. За, түрүү азаргыг бол одоо уралдах замынхаа зүүн талаар тууж явсан бол одоо бүр хамаагүй баруун талаар нь тоонуулан одоо энгэрлээд ингээд өөр замаар бас одоо ингэж ямар нэгэн байдлаар араас нэг айхтар албадахгүйгээр бүх машинуудыг урд нь хөвөөд ингээд гарааныхан зурхай дээрээс нэгэн зэрэг сайхан эргэж байгаа нэ. За, үнэхээр одоо энд хүрэлцэн ирсэн уяачид морины хорхойднууд ярьж байлаа. Энэ Хэнтийн хэрлэнгийн хөдөө аралд болж байгаа энэ наадмыг их эзэн богдын одоо хийморь одоо юм дээд тэнгэрээс нэг одоо ивээн морь хүртэл одоо будилаангүй сайхан эргэж наадамчдын сэтгэл одоо тэнгэр ийм уралдаан болж байгаад бол одоо энд хүрэлцэн ирсэн хүн бүхэн баяртай байсан юм аа. За, энэ сайхан цагаан үрээ жаахан өнгөлжсөн бараг та бүхэн таньж байгаа байх. Улсын наадмаар дөрөв турдалсан Сүхбаатар аймгийн Асгат сумын адуучин уяач Гармаа базрын унаган адуу Монгол Улсын үндсэн хуулийн засгийн дарга Монгол Улсын гавьяат хуульч Наман Барилдаан Жанцангийн цалин мөнгөн гэдэг цагаан үрээ энэ цээжинд уралдаж байна. За, тэрүүнд сайхан хонгор үрээ. За, түүнээс агуур нэг хүрэн үрээ яваа. Тэр бол одоо Морд толгой компани уяач Афган самдангийн Батсүхийн уясан Батсүхийн товуучин Иточу компани товуугийн инкутын одон хүрэн гэдэг үрээ сая Архангайд аман хүзүүдсэн. За, ноднин бол олон айрагдад төрөөснийг та бүхэн санаж байгаа. За, энэ одоо Жанцангуайн цагаан өрөөний саадалд яваа. Хээр үрээ бол одоо Бурхан халдун группийн мөнгө тишин хээр үрээ. Сая хойно одоо Архангайд бас мөн айрагдсан. За, тэрний ахар дөлтэй тод шар хувцастай хүүхэд унсан ахар дөлтэй хөр үрээ яваад байна. Энэ бол Өмнөговь аймгийн Мандалова сумын уугуул Нэргүн зээр дээрээ ноднин Өвөрхангай наадамд айрагдж байсан энэ Матчигийн Дорнотын Матчигийн угшилтай юм үрээ. За, цагаан хонгор үрээ хөтөлсөн. За, яг архан дээр нь одоо одон хүрэн тэр хоёрын ард дээр Жанцангийн цагаан үрээ явж байна. За, энэ мөнгө тишин хээр үрээ. Мөнгө тишин хээр үрээний ард дээр Нэргүн одоо хүрэн үрээ. За, эд бол одоо бүгдээрээ довтой гараа суртсан гарсан хойноо бол юмд гүйцэтгэх хэцүү байднус. За, Жанцангийн цагаан үрээ зөв талаар нь. За, цаагуур нь одон хүрэн. За, энэ хоёр хүрэн үрээ тасарч. За, түрүү өнгөлж байсан хонгор үрээ жаахан суумаар болж байна. За, энэ мөнгө тишин хээр үрээ цагаан хувцастай хүүхэд унсан халтар үрээ сая Архангай наадамд мөн айрагдсан. За, түрүүчийн хоёр үрээ нэлээн тасарч эхэлж байна. А гэхдээ газар яагаад ч гуйгаа. За, ингээд хэрлэн мөрний одоо урд байдаг их Монгол улсын гэдэг их айлын тоонгэлтэй тоон хэрлэн тоонуулын зүүн сугаар одоо энэ хэрлэн мөрний хэрлэнгийн хөдөө арлын их цангууны морьд уралдаж байгаа маа. Сая нэг жижигхэн шарга үрээ орж ирээд гарлаа, энэ явж байна. За, энэ шарга үрээ бол Архангай аймгийн Батцэнгэл сумын уяач Харабдан даржин шарга үрээ. За, ноднин Өвөрхангай наадамд 6-аас сая Архангайн Тамирын хурд наадамд одоо 3 турдалсан. За, энэ хүнд одоо довтой хурдан Монгол Улсын тодмон явааш Эрдэнэ чулуун уяс байдаг. За, энэ шарга үрээний ард дээр бас нэлээн 2 3 шарга үрээ яваа. Энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяач Ламын Гомсоронгийн энэ жилийн Дорнодын наадамд түрүүсэн шарга үрээ яваа. За, түрүүчийн хоёр үрээ. За, хөр үрээ жаахан өнгөлжсөн. Жанцангийн цагаан үрээг одоо жаахан ард дээр нь ташаад ирлээ татдсан. За, энэ мөнгө ташийн хээр үрээ. Өмнө аймгийн Мандалай сумын нэргүн хүрэн үрээ. За, энэ арын хэдэн бөө үрээнүүд дотор нэлээд сайн үрээнүүд яваа. За, энэ хул үрээг та бүхэн санаж байгаа байхаа. Өнгөрсөн жил улсын наадамд түрүүлсэн Налайх дүүргийн Чимэдэржийн хул үрээ явж байна. За, тэр бор шарга үрээ явж байна. Ламын Гомсоронгийн Сүхбаатарын баруун уртын Ламын Гомсоронгийн бор шарга үрээ явж байна. Энэ жил Дорнод аймгийн наадамд түрүүлчихээд ирсэн. За, мөн одоо Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын уяач Алдарт уяа содны шаргалцсан үрээ түрүү яг одоо сэрэн дэрж шаргалцаа азарга нэгсэн шиг араас холоос нэхэж яваа. За, хөр үрээ хөтөлсөн. За, цалин мөнгөн гэдэг одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын уяач Гармаа базрын унган одоо Монгол Улсын гавьяат хуульч Намаан Пэрэндэн Жанцангийн цалин мөнгөн энэ жил улсын наадамд дөрөв турдлаад ирсэн. Их хол гарт давхиад дөрөв турдалж ирсэн. За, одоо харин Аравтан даржин шарга тохиод ирсэн байна. За, түрүүчийн хөр үрээ өөр тасраа явдсан тэр урд явж байна. За, тэгэхдээ нарын өрөөнүүд ширүүхэн хөлдөө нэхэж яваа. За, цагаан үрээ ахиад нэмлээ. Аравтан даржин шарга гэсэн одоо хөл нь ахиад шангарч байна. За, энэ бариа ер нь одоо энэ нэлээн төгсөө. За, ахиад нэг шарга үрээ ороод ирсэн. Тэр шарга үрээ одоо Дорнод аймгийн наадам түрүүлсэн Сүхбаатар аймгийн баруун урд сумын Ламын Гомсоронгийн бор үрээ гэдгээ тэр. За, энд одоо Хэнтий аймгийн алдарт уяач Өмнөдэлгэрийн содны шарга халзан үрээ бол орж ирээгүй л байна. Одоо 6 7 үрээ явж байхад одоо энэ үзүүр бол орж ирээгүй. За, одоо одон хүрээ өнгөлжсөн. За, мөн ч одоо ер нь ширүүхэн нэгэн. За, одоо хүрэн энд одоо тасааштай яг ард дээр нэргүн хүрэн. За, тэр ард шарга үрээ, Ламын Гомсоронгийн шарга үрээ гэсэн гурван үрээ энэ бүхэндээ жаахан тасархаа. За, ингээ Иточу компани товгийн инкутын. Одон хүрэн түрүүлж Өмнөговь аймгийн Мөнлөө сумын Нэргүн хүрэн аман хүзүүдэж, за баруун урт сумын уяа Сүхбаатар аймгийн баруун урт сумын уяач Номын гомсрынгийн борорэ 63 3 дурдаж, за дөрөвт Бурхан халдун группийн уяач Мөнх төшийн хайрурэ айргийн тавд Хэнтий аймгийн Өмнөдүгээр сумын уяач Алдарт уяач Содны шаргал зөөр орилдлаа. За Жанцан цагаан яг өгзүүр дээр ирээл дайруулчлаа. За энэ жилийн хязгаарлангууд бол хурдан байгаа. Харин 10 даржийн шарга маань одоо ёсолж байна.